Өнөөдөр улсын онцгой консул Улаанбаатар хотод хөл хориод тогтоосон. Энэ арга хэмжээтэй холбогдуулаад улсын хурлын үйл ажиллагаа цахим горимд өнөөдрөөс эхэлжээ. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн 10 цагаас эхлээд улсын хурлын ажлын хэсэг байнгын ороод чуулганы нэгдсэн уралдаан цахим хэлбэрээр хийгдэнэ. Өнгөрсөн аавар улсын хурлын чуулганы уралдааны дэвийн тухай хуулинд цахим уралдааны дэг гэсэн тусгай нэмэлт өөрчлөлт орсон. Энэ өөрчлөлтийн дагуу өнгөрсөн авар хуралдаж байсан, өөрөөр хэлэх юм бол нэгдсэн уралдаанаа 5 танкнаас явна гэсэн үг. За энэ үйл ажиллагаатай холбоотойгоор улсын хурлын тамгын газрын үйл ажиллагаагаар цахим горим шилжиж байгаа. Тамгын газрын ажилтнуудын тодорхой хэсэг бол онлайн горимоор ажиллахаар ийм шийдвэр гарч байна. За хоёрдугаарт энэ өдрүүдэд өөрөөр хэлэх юм бол өнөөдөр 11 сарын 11-ний өдөр Монгол Улсад байнгын ажиллагаатай парламентын байгуулагдсны 30 жилийн ойн арга хэмжээ болох байсан. Өнөөдөр 10 цагаас энэ ойд зориулсан гэрэл зургийн үзэсгэлэн 14 цагаас хүндэтгэлийн уралдаан болох байсан. Маргааш 12-ний өдөр өнгөрсөн 30 жилийн парламентын түүхэн замнал цааш талхах асуудлаар Эрдэнэ нийлэгийн хурал зохион байгуулахаар төлөвлөсөн байсан. Энэ бүх арга хэмжээнүүд тодорхой хугацаагаар хойшлогдож байна.